Энэ муу хүүг их муухайгаар зүүдэллээ. Энэ яваа насандаа ийм зүүд зүүдэлсэнгүй. Хүний хүүхдүүд эрдэм ном сураад ирж байхад миний хүү эрүүлжүүлэхэд орж байх юм даа. Үхэхээрээ би чамайг айлгая. Хөхөөрөө би чамайг даллая. Болиоч ээжээ. Та ямар аймар юм бэ? Эрүүлжүүлэхийн гадаа шүлэг уншсан уйлсан зогсож байгаа. Тэгээ одоо яах юм? Өглөө үг авахгүй байгаа хүүхдийг ингэж нэг уяраа ингэж бодоо зогсож байна энэ чинь. Ээж, энэ ахыг одоо яах вэ, ээжээ? Энэ хүүхдийг нэрээ яах вэ? Намайг бүр дээлтэй минь гатааж байна одоо. Та тэгээд мөчийг санжуулан тийм ч үг хэлнэ гэж царайг нь харахаар шал өөр хүн болчих. Одоо тэгнэ. Одоо би гайгүй нэг гараад ирэхэд одоо сүүлдээ энэ хэдэн цагдаа нараас ичих. Одоо бүгдийг таньдаг боллоо одоо энэ. Харин тийм ээ, ээж одоо яах вэ? Эй. За, сайн байна уу, баг муу? За, сайн уу, мөөгийн хүү? За, Чука хайчаа. Чука өчигдөр бууцсан. Цэбэл хайцээ. Цэбэл чи бүр тушаал дэвшээд нийслэл рүү явсан. Оо, ямар хүний хүүхдүүд сайхан явнаа. Хөө. Цаадах чинь нэг малгай цамц хоёр оруулж өглөө өмсөв. Өглөө одоо гараад нэр. Чээч. Э, яг таарсан байж. Оо, бас оги. Манайхан бөөнөрөө ирчихжээ манайхан. Үгүй энэ одоо ямар эмнэлэгт хэвтэж байгаа вэ шүү дээ. За, та удахгүй араас ороод ирээрэй. За тэг яа хүмүүн тэг. Үгүй нэр яасан зовлонтой. Яах вэ, ээжээ? За, би гараад ирэхэд би чамайг нэг мөчээр чинь санжуулаа идчихье. Өгнүүдээ хэлнэ шүү, ээж. Ямар Би ямар тэнэг хүн бэ, ээж уучлаарай. Аа, худлаа битгий жангуумдаад бай чи. Намайг уучлаарай. Хит. Яа. Ямар муухай. Намайг уучлаарай. Би ямар өөдгүй хүн бэ? Чи яахаараа намайг ингэж нэг дээлтэй минь гатаац хүүхэд бай чи. Чамайг би нэг сайн үнсээд авъя. Оо, ээжээ. Харахаар муу аав нь харагдаад байх юм аа. Ээж. Би их юм ойлголоо. За. Би урд чинь ажаал нөмрөө сарны гэрэлд эрүүлжүүлэх өрөөнд байхдаа их юм ойлголоо. Би мод тарих ёстой юм байна. Би ном бичих ёстой юм байна. Би барилга барих ёстой юм байна. Би архи ууж байгаа зүгээр хулганы хор угаад үхчих. Ёо тэг тэгж ээжийнхээ урд дур ордгоо юм шүү хөө минь. Ээж торгуул тавьчих. За тэгээ. Ороод нөгөө нөөцийг нь баримтын хувь хүнээр аваарай ээж. За айгуу бол нөөтөө авч байгаа сугалаанд хожих үе дээ. Ээжийн муу хүүгээ их муухайгаар хоёр дахь зүүдэллээ. Хүний хүүхдүүд эрдмийн цол зэрэг ахиулаад ирж байхад миний хүү эргээд эрүүлжүүлэхэд орлоо. Үхэхээрээ би чамайг айлгая. Хөхөөрөө чамайг даллая. Одоо яах вэ, ээж? Чи яах гэж мөнгө өгсөн? Өдөртөө яваад очсоо наадах чинь. Үгүй ээж, энэ ахын арга нарийсаад байгаа байхгүй. Миний бүр эмзэг сэдэвэндээ дөрөөж байгаа мөнгө аваа. Ээж минь намайг хөхөрнө. Ирцгээсэн ямар эрт явж байгаа юм бэ та нар? Би нэг шүдэ угаагаад. Үгүй энэ одоо ямар цувилалд байгаа биш дээ. Яаж юм бол? Аа? Архин далай байдаг ч болоосоо ангир болоод умбах юм. Аа та хийж байгаа шүү. Энэ ямар амралтанд байгаа биш дээ. Үгүй ээж, хашраахал хэрэгтэй. Нэг сайхан гашраач. Яаж байгаа нэг хашраах. Чи аятаа байж намайг бүр ёстой нэр. За жангумдаа. За тэглээ. Ээж намайг уучлаарай. Тэжтэй. Чи яасан зовлонтой юм бэ чинь? Би тэнэг хүн бэ? Би их зүйлийг ойлголоо ээж. Би ээжийгээ асрах ёстой юм байна. Би дүүгээ хайрлах ёстой юм байна. Би гэр бүлээ авч явах ёстой юм байна. Одоо л нэг хөрсөн дээрээ бууж байна да харин. За болж үз та. Өчигдөр яаж байгаа та намайг? Даачтай та. Арайчтай. Би хоёр эл төрсөн. Жоохон байсан. Эквадорт орсон. Та намайг загнадаг байсан ахаа. 5000 цаас байна. Байхгүй, байхгүй. Та өчигдөр энэ аргаа хэрэглэсэн шүү. Үгүй дээ, сая тийм юм хийгээгүй үстэй. Чамайг хоёрдугаар ангид байхад иймхэн татах болоод татахны савндаа хийгээд дүүдээ өгөндөө гэж тэгж хийсэн биз. Ээж ёстой зөв уншсан байж. Чи хүүгээ хаан ч өмөр нь штэ ээж. Ээж та битгий өмөөрөө дээр та нэг тал болчих юм. За би явлаа ажилдаа. Окей. Торгуул төлөөд нөөтөө хуваар. За. Оо за гин. За дүүгээ битгий зовоож байна. Ажил төрөл нь бас чамд чамайг ярина штэ ажил. Одоо ярих больё. Одоо архи дарсаа болж миний Би нэр мөөмнөөс гарч чадсан юм архинаас гарчих байлгүй дээ би. Ваа, ямар худлаа юмтэй зүүрэлзий чи. Ямар юмны мөөм. Би нэр бодлоо. Юу? Амаргүй ямар барьж аваад цутгаад байгаа юм. Тэгээд архийг больчих л доо. Зөв штэ харин тийм. Чи шууд. Тэг аль битгий уу миний хүн аа. Өчигдөр намайг энэ чука 9 давхрын чука эрүүлж барьж өглөө. За яах вэ? Унж яваад морио ханилж яваад ханилаа гэж. Хорооны идэвхтэй хүүхэд байгаа юм. Цонхонд орч байдгаа мэдэгдээд хэдэ. Яах гэсэн бэ хайлын цонхон. Ой! Чи яа цуглаа чаа. Яа цуглаа. Би яах юм бэ? Яа, цоогаасаа ичлаа штэ. Одоо за тэр улаан өмдтэй тэр зогсоо тэр харанхуй зогсчлоо. Тэр хүүхдээ хагалаа гүйцлээ те. Оо эмээ. Би худлаа яриад байгаа. Та энд байсан шүү. Чи одоо намайг хагалсан гэх гээд байгаа юм уу? 80 хүрч яваа би яаж би миний тамир тэгтээ гэж юу байдгийг яаж миний чулуу хүрээд аль Тон өрөөний цонх хагалаа ичлаа штэ. Яах вэ одоо яах вэ? Есөн давхар чи ийм ойрхон билүү? Одоо эмээ сая нэг тагтаа руу хэрээ дайраад байхгүй юу? Тэг одоо хамаа төлье. Тэтгэврийн зээл аваад төлье. За танаас юу авах вэ тийм ээ? Битгий дахиж цонх хагалаарай. За яадаа гэж ээж нь тэгэх. Яаж өдөр юм бэ? Яах вэ? Аа ээж хараа мараа гэж штэ. Яагаачгүй яагаачгүй байна гэж яг чи айлын цонх хагалж байгаа чи. Одоо эндээс явах минь миний хол томоото бай одоо ээ. Хүмүүс за автобусанд суугаад ав. Энэ хаана байна вэ? Арцтай гүр байх шиг дээ. За нэг суугаад авъя. Давшаар ирлээ. За суугаад ав. За суугаад. За. Настай хүн орлоо шүү суудал тавиарай. За хурдан суугаад билетээ аваад явчаарай. За эмээ нь үнэлэхээ орхичихжээ. Эмээ үнэлэхээ авч явж байгаа ч. За арийнх нь ах нь үнэлэхээ орхичихжээ. Хүсээ өөрөө яасан бэ? За зүгээр тоглосон юм аа. Юу тоглосон ингэ сая суган доогоор мөөм түрдсэн үгүй юу? Үгүй яалаа би юу гэж мөөм түрж байгаа юм. Яг тэгсэн чи яг суган доогоор ингэж хүрсэн юм даа. Юу аа гэж яг ингэж хүрсэн штэ. Би зүгээр ингэсэн заа юу. Чи өөрөө гар барьж аваад ингээд Хүү яана ямар аймар даварсан залуу. За сайхан мөөмөөр явчаарай. Аа Юу мөөм? За. Үгүй за урагшаа яваад ой ой ой. Яаж байна чи? Маа миний хөө утас нь унах гэж байна. Баярлалаа эмээ. Утсаа мэдээрэй янз бүрийн хүмүүс яваад байна шүү. Шударгаа тэдий юу хөө зүгээр юм чи. Ажиллаг болгоо хийчих юм аа. Ой. За сайн уу? Ай бүрүүгөө очоо. Юу вэ? Ой ой ой. Яа! Яаж вэ? Наад нэг намайг зогссон. За одоо тайван бай миний. Яаж байгаа? Сайхан сайхан тайван бай миний хөө тайван. Сайхан тайван. Хүүчээ! Хүүчээ! Яа вэ? Хүүчээ! Чи ямар их донсолдог ав. Ямар аймар донсолдог. Одоо миний хөө зүгээр үү миний хөө. За уучлаарай миний хөө. Одоо өвдөөлөөдгүй би энийгээ битгий өвдөгжээ хүүхээ. Хүүгээ хаан ч юм өөр штэ. Дин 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 дин. Ээж. Ард хүнд дурлалаа. Та утасны дугаарыг аваад өөрөө аваач тээ. Я над чи энэ цанын бааз шиг хамартай би чи хэн тоохгүй дээ. Ямар хэцүү юм бэ. За сайн байна уу охин минь? Оо сайн байна. Ээж нь утсаа нэг айд орхисон юм шиг байна. Яана. Одоо айгуу тэгээд хайгаад олдохгүй. Би нэг залгаад үзвэл болох уу миний хөө. Хүүхдүүд нэг өөдөн татаад авах байдаггүй дээ бас. Яах вэ? Вэ тэр. Так батарей дууссан байх аа хөөрхий. За чам руу залгасан шиг дугаарын тэмдэглээд ав мэдүү. Е. Ээж нөхөртөө юм бол асууч. Ямар хэцүү. Ажил дуус. Энэ сайхан охин одоо тэгээд автобуснаас буугаад одоо алхаад явах уу? Тэгнэ тэгнэ. Одоо ханьтай бараатай хоёулаа алхаад явах уу? Зүгээр ээ манай нөхөр тосно. Нөхөр тосно ээ. Хөө за нөхөртэй юм байна даа амны ишгүй хоггүй чи чаа. За таван шар таван шар. Хамаг сайхнуудыг хүмүүс аваад суугаад дууслаа шүү өрмөнөд. Come on. Хүү. Амьдралын минь түшээ тулгуур болсон найзууд минь битгий хот дан архичид байна наад чи. Архичид л биш. Та яах гэж хүний гаднаас нүгэн чидэл. Наадлаг нь оюун толгойн захирал, цаадлаг нь таван толгойн захирал. Чи больч биш. Пэ больч тэр хүмүүс Өчигдөр байхгүй. Наац байна. Ээж. Нэг бид манай эд гудамнаас мөнгө цуглуулаад явж байгаа юм. Тэгээд манай нэг боогийн нялх хүүхэд нь эхнэрт нь эмнэлэгт хэвтсэн их нялхас. Нэг утаанаас болоод нэр нярай штэ. Нярай юм уу? Нярай. Жоох юм. Би энэ хотын бүх утааг залгичих юм. За ээж нэг 20 мянган төгрөг өгье доо. Нэг яг 20 мянган төгрөг хэрэгтэй байгаа юм. Нэг памперс мамперс аваад тэгээ тэг би. Маш би ээжээс авсан гэж хэлнэ. Ээж хүний хүүхдүүд ялгаа юу? Ялгаа юу? За юу. Памперс авч. За миний хүүхдүүд ямар муухай явсан юм бэ? Энэ одоо уух гэж яваан биш үсттэй. Хүний хүүхд гайгүй байгаа. Хүүхдийн нэр баримааргүй юм даа. Ээжээ. Өө. Өө ээж гэрлийнхаа мөнгийг тушаачаад ирлээ. Ээ болж дээ болж миний хөө. Хүү ээж ахаа чи. Ах нь яг нөгөө Богигийнх нь хүүхэд өвдсөн гинүү. Тэгээд нэг эмнэлэг мэмнэлэг орон мөнгө цаасгаа 20 мянган төгрөг аваа явлаа. Ээж та хулигдуулсан байж тээ. Тэр Богид нөхөр ч байхгүй хүүхэд ч байхгүй шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Энэ хүүхэд намайг дандаа ингэх юм аа. Одоо ямар зав одоо нэг хар усаа уухаар явсан. Одоо энэ ерөөсөө гашааны үзүүрт нэг ресторан бар байгуул. Тэгээд тэнд салгаа байлаа тэндээс. Та тэгээ хамрыг харсан зодоо байсан юм шиг шал мөрий. Тэгээ та наа хамраа хараад чинь Монголд байхгүй ганц хамар гинэ. Одоо бид нар чи бол ингээ чигээрээ агаараа авна. Тэр чи одоо яаж агаараа авдаг юм бэ гэж одоо. Яаж ингэж. Одоо тэгээ тэр баарны гадаа боо илтээд бай. Тэр баарны гадаа хэдэн охидууд хөвгүүд маргалдаад. За. Тэр чи энэ хөвгүүд чи хоорондоо маргалдахаараа дүлий болчдөг юм биш. Чи намайг мэдэхгүйгээр аа. Чи намайг мэдэхгүйгээр аа гэдэг юм. Охидууд тэнэг болчдөг юм байна бүр. Юм ойлгохоо байчдөг юм байна. Нэг нь юм хэлэхээр юу гэсэн үг, юу гэсэн үг, юу гэж ойлгох юм? Юу гэсэн үг, юу гэж ойлгох юм гэдэг. За ёстой айхтар маргаан болсон. За тэр охидууд дунд нэг охин байна. Тэр ид шидтэй охин байхаа. Идэрчин байхаа. Нэг охиныгоо би чамайг байхгүй болгоно гэх юм. Би хэлсэн яах нь вэ хүүхэд нэгийгээ байхгүй болгож яах гээд байгаа гэж жоохон байж байгаа би чамайг амьтан болгоно гэх юм. Яа яа. Тэр ид шидтэй. За. Би одоо хэзээ амьтан болох юм бол нөгөөх нь ойлгохгүй өөдөөс юу гэсэн үг, юу гэсэн үг ээ? Юу гэж ойлгох юм гэж. Жоохон байж мөн гөлгөө гэх юм. За гөлөг болсон юм бол гөлөг болоогүй байх юм. За тэгсэн чинь тэр дотор нэг охин байна. Тэр тэрүүнийг бас тэгээд дайрах тэр зүгээр. Тэр нь гүйдэг бололтой. Амжихгүй шүү, амжихгүй шүү гэдэг юм. За энэ чи одоо уралдах нь үү дайд гэж бодож ийлаа. За тэгсэн чинь нэг хоёр хүү байна. Бүр өөд өөдөөсөө дугуйраа нийлчихэд ойрхон зайд би нэг харахгүй байх шиг байгаа юм. Чи намайг хараараа гэхээр харнаа гэдэг. Хараараа чи харнаа би бүр дунд нь хүүгээ ийм ойрхон зайд би энэ харахгүй байгаа мó хараараа чи харнаа гэдэг. Яана. Ёстой айхтар юм болсон. Тэгээд нөгөө охин чи байцгаад амжихгүй шүү, амжихгүй шүү гэх. Нөгөө нэг айхтар ид амтай охин чинь би чамайг сураггүй болгоно гэж. Тэр гүйж яваад сураггүй болох байхаа. Аа за. Тэгээд тэр сүүлдээ хөрг яасан эвлэрсэн үү яасан кино шоу үзэхээр явсан уу үзэхгүй үзэхгүй чи үзье үзье үзэхгүй үзье л даа гэж тэгээд явцгаасаа хөрг. Юм үзэхээр л явсан байх. Үгүй ээжээ. Тэгж хэрэлддэг байхгүй юу? Одоо үед чи тэгж хэрэлддэг болсон шүү дээ. Тийм үү? Тий. Чи харин хараад ерөөс хэлэхгүй зүгээр юм биш үү чи харин. Амар зүгээр би одоо зүгээр тэтгэвэр авах гөгчүүд урдуур тавиад хой би чамайг амьтан болгоно шүү гэж. Яана. Юу гэнэ гэхэд байхгүй болвоо гэж. Юу гэдэг юм бэ амжихгүй шүү. Ээжээ. Та тэгэж болохгүй шүү. Таныг зөнчиж гэж бодож ш. За юу ямар юмны зү би чамайг сураггүй болгоно. За ээж наргиж бай, наргиж бай. За ээж би нүүр гараа угаач тэр. За. Ээж! За орцгоо. За одоо бужигнуулна. Одоо ажиллаа гэл. Юу вэ? Та чи эд ажлын үеэр юу сууж байгаа юм бэ? За яаваа минь. Барилга барихаар болсон ээж барилгач болсон. Энэ гэр хорооллыг барилгачуулаа чи. Тэд нар чадахгүй би өөрөө хийхээс. Яг нэг орцтой 12 давхар барилга барьж 800 сая төгрөг юм байна. Яг бариад явж ирсэн 20 мянган цас дутчих юм аа. Аа яа. Дандаа ингэж хясах юм аа. Ээж нь үгүй хүүтэй. Оо хараа. Инженерүүд хараарай энэ ээж өгч ш. Барилган дээр ээжийн нэрийг бичнэ шүү. Айд гэрийн гал голом тасааж байгаа юм байна миний хүүхдүүд. Санаа зоволгүй бид нар барилга барилаа. Тэмцэн зурлаа. За миний хүүхдүүд. Ямар муухай гүйдэг юм бэ? Ээжээ. Аа. Хүш ээж ах дуугарсан уу? Ах чинь сая нэг барилга барьж байгаа найзуудтайгаа нэг компани байгуулж байгаа юм байна. Тэгээд нэг орцтой 12 давхар барьсан чинь 20 мянган төгрөг дутаа. Надаас аваад явлаа нэг барьчуу сайхан юм даа. Үгүй та хулигдуулсан байж тээ. Тэр барилга чинь тэр бумаар барьдаг. Юу гэж нэг 20 мянган төгрөг дутчих юм бэ ээжээ? Энэ уух гэж байгаа юм байна шүү дээ. Тийм ээ. Би гайгүй дахиад ороод тэр малгайг нь барьж байгаа нүдээ ачаа. Үгүй яахаараа ингэж бие хордуулдаг байна энэ хүүхдүүд. Хулигдуулж ханахгүй маа. Яасан хэцүү юм бэ нэр. Энэ жилжингээ л уулаа. Одоо тэг чинь одоо ингээд мичин жилжингээ уусан. Одоо энэ дахиад жилжингээ уух нь. Энэ мичин жилийн чи хүүхдүүд их хөөрхөн ярьж шít манай гудамныхан. Мичин жилийн чи үүкүн жил гэдэг юм байна шүү. Үүкүн. Үүкүн жил өнгөрлөө. Дахиад жилийн чи KFC жил гарлаа гэж. Ямар хөөрхөн юм бэ? Ээж тэгвэл хулган жилийн юу? Микки Маус жил гэж байгаа. За тэгвэл нохой жилийг. Хот дог жил. Гахай жилийг. Сангимсаар жил гэж байгаа шүү. За ээж туулай жилийн юу гэх? Плейбой жил гэж байгаа шүү. Хөөрхөн ярьж байгаа шүү. Хүүхдүүд нь өдөржингөө л гудамд надтай байдаг тэр хэлж. Намайг харин тэд нар өчигдөр бүр Facebook руу цуг оръё гинэ. Яшиг зүгээр эргэж хаалгыг олохгүй лай болсон зүгээр больё. Үгүй ээж тэр чинь утсаар ордог байхгүй да. Тийм үү? Тийм штэ. Тэгээ утасгүй би ороод тэгээд за бүр балаа юм болно одоо. Юу хүү тэр хар нүхэнд одоо юу хийж байгаа одоо. Бадруу байна бадруу байна. За ээж та угаасаа ойлгохгүй та ороод ч хэрэггүй. За харин ээж би энэ бүжээтэй уулзч ирээ намайг ороод ир гэсэн. Тэгээ тэг. Одоо мó ахад чинь санаа зовох юм да. Ахыг орж ирэл битгий гаргаарай ээж. Одоо яа. Ардын хувьсгалын 98 жилийн ойх баяр наадам Эрдэнэбогжиг хаан мэндийн 810 их Монгол улс байгуулсан 810 багмын аглуу дөрөв даваа туг тойрлоо. Аа ямар ингүүд мөн сайхнаа миний хөө. Начин боллоо. Аа ингүүд нэр ерөөлөөр спорт сонирхол болсон. Спиртээр биш, спортоор амьдар миний хөө. Маргааш бид гурав бүх юм бэлтгэл гарлаа мэлхий хадраа. Тэгсэн мэндээ тусын мөнгө гэдэг 20 мянган зас хэрэгтэй л болсон юм байна. За яг вэ чи нөгнө. За. Сайхан ш. Мэн хагалуу боллоо. Зарлагдаа, дуудагдаа. Энэ миний юм яриад үл. Маа чинь мөрөөдөл нь байсан даа. Миний 20 Дээрээс харж байгаад ааваа. Яа зөв. Ингэж боллоо. Сайхан дивээд яв, угаа дивээд. Дивээд. Ямар муухай хямраг юм бэ тэр чи одоо. Үгүй ээж. Ээж саяны гардаг ах чинь орж ирээд гарлаа. Начин болох гэж 20 мянган төгрөг дутсан гэнэ бензин тос авна ч гинүү. Үгүй ээж хааас 7 сарын наадам бэ ээж. Үгүй энэ хүүхэд намайг. Ийшээ яг нэг 3 цөөр шиг юм гүгээ явж. Одоо энэ холдоогүй байгаа. Энэ хүүхэнд байгаа. Бариад авъя ээж. Бариад авнаа. Энийг нэг гашраах юмсан. Энэ намайг нэр бурхан болсны дараа ойлгоно энэ. Энэ өдрөөс хойш 3 сар өнгөрчээ. Ижээ. Ижээ. Өө. Та хаачаад ирж байгаа юм бэ хаа? Ах нь бага хангаад алуудан архинаас гаргадаг эмчилгээнд 3 сар болчхоод ирлээ. Тэндээс чи гаргадаггүй юм биш. Тэгээ би юу? Тэр муухай газар ээжийн нэрийг бичүүлээгүй. Өнчин бичүүлсэн. Чиний нэрийг ч бичүүлээгүй. Бүтэн өнчин бичүүлсэн. Тэгээ өөрөө ажил хийж байгаад торгуулаа төлчлөө. Ахаа. Хоёулаа жинхэнээсээ бүтэн өнчин болсон ахаа. Та 3 сар хаачаад ирж байгаа юм бэ? Ээж таныг зөндөө удаан хүлээсэн. Ахаа хоёулаа өнчин болсон ахаа. Юу яриад байгаа юм бэ, Оги? Оги чи юу яриад байгаа юм бэ? Миний ээж яасан юм бэ? Яагаад? Яагаад? Hey! Ээж! Ээж! Ээж та арай эрт гараад ирсэн шүү дээ. Эй! Хүүгээ өрөвдөөд гараад ирлээ. Одоо яах вэ? Дүү чинь чамайг гашраа гээд намайг нууцсан байхгүй юу? Яаж байгаа? Яаж байгаа чи? Яаж байгаа чи? Хүүгээ харах нь ёстой. Жинхэнээсээ ийм юм болвол аюултай юм байна. Хичнээн уйлаад ээж нь гарч ирэхгүй шүү дээ. Яагаад хүнээр тоглож байгаа вэ? За миний хүү. Хожимдсон юм болсон. Аа? 15 мянган цаас байна уу? Байхгүй. Ээ би нэг сүү авах гэсэн юм аа. Ичээ. Хүүгээ уучлаарай. Хүн танийгаа зөндөө их зовоожээ. Би өнөөдөр ээжтэй энэ насыг дуусна дуслаа. Дусал архи амсахгүй гэж Тангараг өргөхөөр ирсэн юм аа ээжээ.. Эрүүл байж их тунхарч болтугай. Энэ шиг сайхан юм гэж хаана байх вэ? Хаана байх? Миний хүүд нэг сүүний мөнгө өгчихгүй дээ чи. Ээж нь 20 мянган төгрөг өгнө хүүдээ. За гараад нэг баян хангалтаа сүүргүүд яаж? Аа. Үгүй байдгүй дээ. Яалаа гэж дээ чи. За болж миний хүү. Хүн ээждээ сүү авна. Би дахиж хэзээ ч архи уухгүй ээжээ.